Улаанбаатар хотын агаарын бохирдлын багуун хувийг автомашинаас гарч байгаа утаа нийлүүлдэг нь нэгэнд батлагдсан. Тэгвэл автомашинаас гарч байгаа утааг 50 хүртэл хувь бууруулж, шатхуун зарцуулалтын хэмжээг өндөр хувьтай бууруулагч бүтээгдэхүүнийг Монголд худалдаалж эхэлсэн байна. Дайптын хэмээх энэхүү бүтээгдэхүүн нь эдийн засаг болон хүрээлэн буй орчныг ногоон болгож хувиргаж чаддаг гэдгээрээ дэлхийд дахин танигджээ. Харин одоо энэ бүтээгдэхүүнийг монголчууд хэрэглэх боломжтой болж байна. Дайптан бол шатлалтын өмнө шатхууныг баяжуулж боловсруулдаг шинэлэг шийдэл бөгөөд жолоочвор энэхүү шингэнийг хэрэглэснээр бензинийг хэмнэж автомашинаас гарах хортгийн хэмжээг багасгаж чадах юм а. За тэгэхээр яг энэ бүтээгдэхүүний өөрийнх нь одоо яг үндсэн дөрвөн шинж чанарал байгаа. Энэ нь юу вэ гэхээр одоо автомашины утааг одоо 50-аас 80% бууруулна. Дээрээс нь шатхуун зарцуулалтыг 10-аас 30% бууруулж байгаа. За мөн хүлэмжийн хийг бууруулдаг. За үүнээс гадна хөдөлгүүрийн ашиглалтын хугацааг одоо 40-оос 50% уртсагдаг ийм онцлог давуу талуудтай. Тэгэхээр энэ нь яаж байгаа гэхээр өнөөдрийг хүртэл одоо энэ бүтээгдэхүүнийг одоо Европын олон улсад одоо 10-аас 20 жил хэрэглэсэн хэрэглэгчдийн нь өөрсдийнх нь дүгнэлтээр дээрх одоо тэр бууралт болон хөдөлгүүрийн эдлэгээний хугацааг уртсгадаг гэдэг нь нотлогдсон байгаа. Яг ийм тодтолтой олон төрлийн бүтээгдэхүүн зах зээлд нэвтэрч эхлээд байгаа учраас Дайптын Монгол компани шинжлэх ухааны технологийн их сургуулийн механик инженерийн сургуулийн эрдэмтэн багш нарт хандаж лабораторийн нөхцөлд дээрх бүтээгдэхүүнд дахин шинжилгээ хийлгэсэн байна. Шинжилгээний хариу энэхүү бүтээгдэхүүн жолооч таны мөнгийг хэмнэж таны машинаас агаарт дэгдэх хорт утааг 50 хүртэл хувь басгаж байгааг нотолсон байна. Стендийн туршилтаар нэг ажиглагдсан зүйл бол утааны найрлагдах агаарын хэмжээ буурсан байгаа, нэмэгдсэн байгаа. За энэ агаарын түвшний найрлагдах агаарын хэмжээ нэмэгдэнэ гэдэг бол шатхуун зарцуулалтад цаашдаа одоо багасх нөлөө үзүүлнэ гэсэн үг. Ийм дүгнэлтэнд хүрсэн. За дизель хөдөлгүүрийн хувьд бол стендийн туршилт явуулсан байгаа. Стендийн туршилт 130 цагийн стендийн туршилт явуулсан. За 130 цагийн туршилтанд бол шатхуун зарцуулалт өндөр эргэлтэн дээр 10-аас 18% буурсан байгаа. За энэ бол 70 цагийн туршилтын дараа шууд энэ туршилтын үр дүн гарч ирсэн. За тортгийн хэмжээ бол 30%-аар буурсан байгаа. За энэ бол одоо 2 цагийн дараа л шатхуун одоо Дайптанер байжуулснаас хойш 2 цагийн дараа эхний үр дүн харагдаж ирсэн. За ингээд энэ 220 цагийн туршилтын дараа одоо үр дүн гарсан байгаа. Тэгэхээр дизель хөдөлгүүр дээр л 10-аас 18% шатхууны бууралт, дээрээс нь одоо утаа дортогжилт өндөр хувьтай буурч байгаа. За энэ бүгдээс үзэхэд бол энэ бүтээгдэхүүн бол өнөөдөр Монголд тохирч байгаа. За яг өнөөдөр нийслэл хотын агаарын одоо бохирдол ихтэй энэ үед утаа дортгийг бууруулдаг, дээрээс нь одоо шатхууны хэмнэлтийг бий болгодог энэ бүтээгдэхүүн бол одоо тохирч байна. Яг үнэхээр үр дүн гарлаа гэж бид нар баяртай байна. За тэгээд энэ бүтээгдэхүүн маань өнөөдөр шатхуун түгээх станцууд дээр за шунхлаа шатхуун түгээх станцын бүх шатхуун түгээх станц дээр за мөн Петровисын Friendly мартуудаар за MT-гийн MT маркетуудаар мөн Диспетролиумын бүх шатхуун түгээх станцуудаар одоо энэ бүтээгдэхүүн маань тавигдсан байгаа. Тэгээд энэхүү бүтээгдэхүүний бүх төрлийн тээврийн хэрэгсэл болон усан онгоц зам түнслэн галт иргэнд хэрэглэх боломжтой. За мөн үйлдвэр аж ахуй нэгж сургуулиудын халаалтын бойлууртаж хэрэглэх боломжтой юм байна.